Үсэр нас гэдэг хүний амьдралын хамгийн гой нандин хүчүүдийн нэг. Гэхдээ эцгийн зүгээс харуул тэр чигтэл бэрхшээл. Ялангуяа хүү бол сургууль дээр асуудал тарина, багш нартаа загнуулна, дүн гэж ярих юм биш. Юунд ч төлөрч чаддгүй. Тэгэд гэртээ юу ч хийхгүй. Нэг л тийм залхуу амьтан. Хогоо гаргаж хасахгүй өдржин шүнжин PC тоглолн нийлж байгаа хэд юм ядч л бүтэхгүй. Арх үнэртүүлэн тамхи татна тисний хүний үгээс сонсохгүй. Ярилцаж үзье. Юу нь болохгүй байх гэхээр нэг л том болсон юм. Би өөрөө өөрийгөө мэднэ гэдэл. Нэг тийм дайсны талын зэрэгч юм шиг. Өөрхөө автомат усад эзэн суусан хүн шиг л байгаад байх юм. Энэ удаа яг юу ч болоод байгаа юм? Энэ чихтээ ирээдүйд ямар хүн болноо? Ууг нь манай энэ толгой дотор гэдэл хавийн амтанд хилж үзнэ. Багштай нь уулзна. Сэтгэл зүйчээс зөвлөгөө авна. Тэгээд эцэст нь аргаа барахаараа ганд орж ном уншуулна. Хэрвээ та өсөр насны хүүхдээ эцэг их, аль эсвэл удахгүй өсөр насанд орох гэж байгаа беби уустай бол энэ асуудалтай угаасаа нүүр тулна. Манай ээж бас намайг Ди авсан гэж сургалтын албан тэртээ уулзаад бөө юм болж ирсэн. Энэ удаагийн дугаараар хүүтэй болсон хэдэн найзуудтай зориулаад хэрхэн нараатна хүн шиг өсөх вэ гэдэг талаар ярих болно. Яг энэ асуултанд хариулжсэн профессор доктор Адам Прайсын бичсэн Танихуу залхуу биш номыг сонгосон байгаа. Зохиогч мөн 25 жил гаруй хэдэн мянган эцэг их өсөр насны хүүхдэд нүүр тулж ажилласан клиник сэтгэлзүйч Адам Прайс. Өөрөө шихнэрийн хамт хоёр өсөр насны хүүхдэд өсгөн өмж өссөн. За олон юм яриад яхав шууд гол сэдвээр орцгоё. Адам Прайс. Танихуу залхуу биш. Өсөр насныхны сэтгэн бодох чадвар дэлгэрдэг, аль эсвэл цэцгэлдэг төдий биш. Дэлбэрдэг гэдгийг эхлээд ярьсан зүйтэй байх. Бага насны хүүхдүүдийн сэтгэлгээ гэдэг бол бодит зүйлсээр тулгуурсан байдаг. Зөвхөн өөрийн турсан зүйлээрээ сэтгэлийн ажилтдаг болохоос биш, хий оосон, хогт үзэж мэдэрч байгаагүй зүйлсийн талаар онол зохиож чадахгүй. Харин өсөр насныхан бол хийж үзэж байгаагүй зүйлсээ толгоон дотор туршиж чаддаг болдог. Үн дидактив болон индактив гэх хоёр арга байдаг. Дидактив нь ерхий ойлголтоос нарийн руу ойлгохыг хэлнэ. Жишээ нь бүх томчууд сонгууль өгдөг юм бол аав ээжунаас сонгууль өгдөг байж таарна. Харин индактив нь эсрэгээрээ нарийн деталаас ерхий ойлголт руу чиглэсэн байдаг. Жишээ нь аав ээж хоёр маань сонгууль өгсөн юм чинь томчууд нийтээрээ сонгууль өгдөг байж болох юм байна гэх мэтчилэн. Үүн ячаар мэдлэг мэдээлэл нь байхгүй юм бол тэр хангалттай их бодож сунгаад чаддаг болсон гэсэн үг. Түүнчлэн таних одоо метакогниц гэх өөрийнхөө болон бусдын дүнэлтүүдийг үнэлж чаддаг болсон. Энэ нь учир зүйн шалтгааны тайлж, үйл хөдлөл болон үр дагаврыг мэдж, аливаа зүйлсийг өөр өрөөнцгөөс харж, бусдыг ойлгох чадвартай болгодог. Тэгэхээр түүний хувьд бол бүхэл бүтэн шин ертөнцийн нүдний өмнө дүнгэж эхэлж байгаа гэсэн үг. Бүхнийг туршиж, бүхнийг таних хүсэлтэй. Орц, Украин, Тайван хиттэй асуулыг асуул, өөрийн үзэл бодлоо хэлж л таар. Иймэстэд өөрөө уучраа олж, би даахыг хүсэж байгаа болохоос ш, танаар агаас яг хүртэл заалгаж өглөөж лекц сонсохыг хүсээгүү. Та хэрв баг ярьж, их сонсол, таних өөрийгөө танин мэдж, мэдрэмжүүдийн нээ илрүүлж эхэлнэ. Та хэр өөрийн үнэт зүйлээ баг ярьж, хүүгийнхээ үнэт зүйлийн талаар их ярил, тэр өөрийн зорилгоудаа тодорхойлоо хөгжүүлж чадна. Та хэрв хяналтаа багсаж, зохион байгуулалтаа ихсгэл, хүүхдийн цагийн менежмент болон өөрийгөө зохицуулах чадваруудыг суралцах болно. Өсөр нас гэдэг бол хүүхдээс том хүн болох шилжилтийн маш эмзэг мөч. Энэ үед өөрийгөө нээ илрүүлэх гэж туршиж болох бүхий л зүйлсийг туршиж үзхийг хүснэ. Шалтгаан гэвэл тэд ирээдүйд өөрийгөө хэн болохыг олж мэдхийг хүсэж байгаа. Зарим чихээ зоолно, шивээс хилгэнэ, аль эсвэл үсээ будна, хувцастай өөрчлөнө. Гэхдээ өөрөө ямар байгаагаас илүү бус хүмүүс өөрийг нь юу гэж бодож байгаа нь илүү их чухал байдаг. Найз нөхөд нь юу гэж бодож байгаа, аав ээж нь юу гэж бодож байгаа нь илүү чухал. Түүний хувьд өөрчлөгдсөн хувилбараа үзүүл хэрэгцээ байдаг юм. Хүүхэд үгүй гэж хэлж сурч, өөрийгөө бие даасан гэдгээ мэдэрч, таны хариу үйлдлийг харахаар төрөл бүрийн зан авир гаргаж турчиж үзнэ. Тэд хэдэн жилийн өмнөхөө бодол, таны үг үйлдэл, харцыг алхам бүрээр нь ажиглаж чадах болсон. Хамгийн гол нь энэ үед хянаж, шүүмжлэхгүй байх хэрэгтэй. Үүний оронд туршил болныг нь хүндэтгэж, өөрөө түүний үлгэрж жишээ болох хэрэгтэй байдаг. Мөн өсөр насны хүүхдүүдийн хувьд сэтгэл хөдлөл гэдэг бол маш хөгцсөн байдаг. Томчуудтай харьцуулбал тэдний сэтгэл хөдлөл илүү хүчтэй, гүн гүнзгий байдаг. Тэд үүнийг яаж зохицуулж, яаж хянахаа мэддэггүй. Үүнийг гэхдээ танд хэлгүүгээр өөрөө зохицуулахыг хичээнэ. Харамстай сайн ч муу ч энэ мэдрэмж насан туршдаа үржилэн гэдэгт итгэдэг. Та өөрөө өсөр насандаа яаж deep emerge яснаа санах гэдэг үстэй. Манай үеийнхэн бол эвдэрхий хүн сонсоод орцонд ойлж муйлал нэг тиймэрхүү байдаг байсан. Одоо тийм үйл гарахаа болсон хүүтэн үндий болсон доо биш. Юу нэгээр дуустдаггүй. Мэдрэмж үрд үржилдэггүйг маш сайн мэддэг болсон доо юм. Бодтоор өсөр насны амиа оролт хийдэг энэ депресс үрд үржилнэ гэж итгэсэнтэй холбоотой байдаг. Иймээс юун төрөнд охин байна уу хөө байна хамаагүй. Хүний мэдрэмж гэдэг үрд үржилдэггүй гэдгийг хэлж өгөх нь чухал юм шүү. За тэгэхээр өсөр нас гэдэг бол туршилтын талбар гэдгийг та тодорхой хэмжээнд ойлгосон байх. Энэхүү туршилтын явцад танай хүү тасралтгүй өөрчлөгдсөөр байх болно. Энэ нь зөвхөн хүүхдийн хувьд биш. Эцэг эхч бас өөрсдөө өөрчлөгдөж тэдэнд алдаж үзэх
бүтлгүүдж үзэх эрх чөлөөг нь олгож сурах хэрэгтэй. Гэхдээ хамгийн их зөв өөрчлөл бол маргаангүй хүүхэд болон та хоёрын харилцааны өөрчлөл биз. Одоо тэдэнд өдр болгоом таны хэрэг тэмчих гарха байлна. Бага байхдаа таныг бурхан шиг сайнаар хардаг байсан бол одоо тийм биш. Иймээс нэгт түүний хүлэн зөвшөөрөд зүгээр л орхих хэрэгтэй. Орхин гэдэг нь зааза бай амжилт гэж байгаа юм бол биш. Түүний тусгаар хүн гэдэг хүлэн зөвшөөрөх явдал юм. Манай ээжүүд намайг өстой яг орхиж байсан. Үүнд ч би маш их таалагддаг. Одоо харин хүлэн зөвшөөрсөн бол түүний ар талд байж өөрт нь мэдгэдэлгүйэр туслах хэрэгтэй. Сэтгэл судлаач Хайм Гинот өсөр насны хүүхдийг санхүүгийн үед бие даасан байхыг хүсдэгч зээл эрэгтэй хүнтэй адил гэж хэлсэн байдаг. Тэр бол өөрөө өөрийгөө нээн илрүүлж өөрийгөө бүтээх туршилт хиймээр байгаа ч ганц өсөж байгаа зүйл нь эцэг эхийн нэг нь гараас нь барьсан хэвээр байхыг хүсдэг. Ингээд хүүгээ орхичхлоор хамгийн санаа зовдөг зүйл бол хүүхдийн дүн. Зөнгөөр нь аячих юм бол бусаас хоцорчих юм санагддаг. Гэхдээ та нэг зүйлийг ойлгох ёстой нь хүүхэд болгоны тархины хөгжлийн явц өөр өөр байдаг. Та үүнийг яруулах боломжгүй. Жишээлбэл тэр аливаа юмсыг маш сайн ойлгодогч тайлбарлахтаа тааруу байж болно. Тэр тооноос илүү баримт, нэр тогтоохтой сайн байж болно. Шүлэг зохиолдод тааруч түүх сайн уншдаг байж болно. Оюуны өндөр чадвартай ч тархины мэдээлэл дамжуулдаг хэсэг нь хөгжиж амжаагүй болохоор гараас юм гарахтаа удаан байж болно. Иймээс хамгийн гол нь та хүүгээ ойлгох хэрэгтэй. Хүүгээ ойлгохын тулд түүний тархины хөгжил, допамин, даавар зэргийг ерхий ойлголт танд хэрэгтэй. Гэхдээ энэ талаар ярил нилээд удах болохоор та номоос хариулт аваарай. Тэгэхээр та одоо өсөр нас гэдэг хичнээн гүнзгий өөрчлөлт болохыг ойлгосон байх. Тэгвэл одоо яах вэ гэж юу? Та түүнтэй ярилцсан сурах хэрэгтэй. Юун түрүү нэгэн зүйлийг ярьж нурчхад баг насны хүүхдэд хоолыг ин жижиглэж өгөх зэргээр бүхнийг зааварчилж хөнгөвчилж өгдөг. Харин өсөр настайханд бол та хамгийн бага тусламж үзүүлж чиглүүлж өгөх хэрэгтэй. Үүнийг уг номон дээр барилгын шигтэй зөвлөсөн байдаг. Чиглүүлэхдээ түүнтэй ярилцаж асуулт асуух байдлаар өөрөөр нь хариултыг нь гаргаж ирүүлнэ. Чамд ямар төлөв байна? Юу нь хамгийн хэцүү байна? Яавал сайжруулж болох вэ? Хэрэг цаг орох юм шиг байна. Амжихаар өнө гэх мэтэр залхатлан асуу. Эцэст нь би мэдгүй байна гэдэг хариулт дээр очиж гацсан. Гэхдээ энэ хүртэл таны хувьд зоригтой хүрэхийн тулд сайн төлөвлөгөө зохиох хэрэгтэй юм байна гэдгийг ойлгож аавна. Амьдрал төлөвлөгөө үргэлж хэрэгтэй байдаг. Крашаа найрахын тулд стратеги бүхий төлөвлөгөө боловсруулах. Ипотекийн зээлээ эртүүлж дуусгахын тулд орлог зарлага төлөх зэргээр би томчууд л төлөвлөс сурцсан уусууд. Харин өсөр насныханд энэ ур чадвар дөнгөж суралцах ихний шатнд байдаг. Түл төлөвлөгөө гаргахад хэрэгэн туслах талаар та энэ номны хэсгээс суралцаарай. Бичлэгээ зөвсөгөөд тухтай нэг унш үзээрэй. За, ерөнхийд нь төлөвлөгөө гаргасан бол мэдээж үүндээ хүрхийг зорино. Үүнд стратеги хэрэг болно. Стратеги гэдэг нь зорилготой хүрэхэд туслах арга зам гэсэн үг. Тийм айхтар төвхтэй зүйл бол бишээ. Жишээ нь өглөө болгон усуудаг нь эрүүл байх зорилготой хүрэх стратеги болно. Хичээлээ хийгээд туслах хэдэн стратегийг тань танилцуулъя. Эхлээд помодоро гэх алдартай цаг төлөлт байдаг. Помодороонд хийх ажлуудаа 25 минут хуваагаад, 1 25 минутын дараа 5 минут засварлаад, 2 дахь 25 минутаа эхлүүлэх арга юм. 5 минут засварлахдаа 0 ордог ч юм уу, цай уудаг ч юм уу, тийм хөл зүйл хийнэ. Энэ бол хүний анхаарлыг үр бүтээмжтэй тасруулахгүй байх сонгогдсон арга байна. Дараа нь урьдчилж төлөвлөх. Дэлгэснээр үзсэн байгаа шиг аливаа ажлыг урьдчилж төлөвлөсөн хүснэгт бичнэ. Энэ нь зөвхөн төлөвлөх чадвараас гадна тооцоолох чадварыг сайжруулдаг. Бодтор би ч одоо өдөр тутамдаа ажил дээрээ ирээд ингэж цагаа төлөвлөлдөг. Тэгхгүй бол төсөл яа цагтаа багтаах вүлээ. Дараа нь ухрааж төлөвлөх. Таны харж байгаашлан таск буюу алхмуудаа гаргаж огноог нь ард нь зооно. Хамгийн сүүлийн алхмаасаа эхлээд огноонуудыг бүглэх болно. Зөвхөн хүүхдүүд эхэлтгүй. Манай монголчууд ажлаа цагтан дуусгах тал дээр ухрааж бодох биш. Эхнээс нь бодоод фейлтэдэд. Гэхдээ Япон, Хятад зэрэг цагийн өмийг цагт нь хийдэг улсуудын сэтгэлээ бол ямагт эцсийн цогцолоосоо ухрааж боддог. Энэ бол танд ч гэсэн, хүүхдчин ч гэсэн насан туршдаа хэрэг болох ур чадвар байх. Хамгийн гол нь эдгээр зүйлс нь ажлаа жижиг хэсгүүдэд хувааж айцыг нь багсгаж байгаа юм. Бид нарт ч том зорилгоо бодохоор бүтггүй юм шиг санагддаг ч алхам бүр нь гайгүй байдгийг мэднэ. Үүний адил хүүхдээ үед хийх ажил нь уу шиг тоон биш гэдгийг өөрөө ойлгох нь чухал юм. Гэхдээ мэдээж шууд энэ болгоныг өө за тгий тгийгээд тийм амархан биелүүлэхгүй өөр хинч биш та хамгийн сайн мэдж байгаах. Ийм хүүхдүүдийг оролцохоос татгалцсан хойш сугчиж өв нав нь бичгдсэн байдаг. Хүүхэд бол октодоос ялгаатай амтан. Хэр урдан гүйдэг, хэр их атмаа, хідэ октодтой унтсан, том болоод хэр их мөнгө олдог зэргээр байнгын өрсөлдөөн дүн явдаг. Тэрээр ирлэг хатуулцлаа харагдахыг хүсэж, ээжийнхээ өрөөс гарсан гэдгийг бусад мэддүүлэхийг хүсэж, цор ганц альваа байхыг хүсэж, хэр арыг өөрийгөө ярьдаггүй, үүлээр нотлохыг хүсдэг. Тэр бол ир хүн. Одоо ярих 11 зөвлөмжүүд бол хүүгийнхаа эргтээлэг шин чанарыг дэмжихийн зэрэгцээ энэ замыг эхлэхэд туслах болно. Нэгт өөр дээрээ тусгаж ахаа бойл. Хүүгийнхээ амжилттай байхыг өөрийнхөө амжилттай эцэг их байх асуудалтай холбож үзэж болохгүй.
Төрөнд дурцсан дагуу та түүний замаас гарч тодорхой хэмжээний л оролцоо тайх хэвээр. Хоёрт зан чанарт нь битгий ханд. Чи ямар залхуу юм бэ? Гэж хэлэх нь түүний хувьд зан чанарт нь халдах онцгой үр болно. Үүний оронд зан үйлдэл нь анхаарал хандуулах хэрэгтэй. Чи төвлөрч чадахгүй байх шиг байна. Хангалттай бэлдээгүй байх шиг байна гэх мэтээр. Гуравт хүүгээ ямар ухаантай болохыг түүнд хэлэхээ боль. Энэ бол маш аюултай. Эцгийн хайр ямар нэгэн нөхцөл бололтой байна гэж ойлгот нь. Ийм зүйл ч гэсэн хүүхдэн ичгүүрт орж байгаа гэдгийг бололцоорой. Дөрөвт өнгөрсний битгий дурсаатай. Болоод өнгөрсөн явдлыг сүхж гаргаад ярих нь хүүхэд хэлтгүй. Томчуудаас маш онцгой санагддаг. Гэтэл эцэг ихүүд өөрөө ирэхгүй уур бүхэн талаа хянаж чадахгүй амалддаг. Асуудлыг мэдүүлэх болон түүнд аимшигтай мэдрэмж сөрүүлэх хоёр асар хялгаатай шүү. Тавт өөсөө ирэн зуурлахаа бойл. Эмхтэй хүн та найзтайгаа гар, шоуд, битгий гэртээ үлдээд хүүхдээ өглөөд бай. Ирэхтэй хүн гэдэг юу гээ хэлүүлэх дурггүй юм та. Учир нь ингэвэл өөрийг нь хариуцлахгүй мэт санагдаж, ирэхтэйлэг шин чанарыг нь өгөх их болно. Өмнөд энэ тал дээр өөр ном дээр ярьж байсныг та санаж байгаа байх. 6-ад дасгалжуул. Чи хичээл ном хайхгүй байгаа юм биш үү? Гэхийн оронд чи эцэстэнд суралц гаргаа олох болно гэж хэлэх хэрэгтэй. Айл ал нь адилхан мэдээллийг хүргэж байгаач, хоёр дахь дүүн асуудлаа бийдан шийдвэрлэх чадварыг нь итгүүлж өгч байгаас. 8-д ярихыг хүсэн үед л анхаарлаа сонс. Хүүхэд өөрсдийн сэтгэл хөдлөлийн тогтсон хуваарийн дагуу ярьдаг. Өнөөдөр ямар байв гэж асуухад тэр доор нь хариулахгүй байж магадгүй ч хэсэг хугацааны дараа цаг нь болохоор ярьж эхэлдэг. Иймээс тэдэн чимээгүй тунгаах хугацааг нь үг. Ингээд ярьж эхэлвэл зүгээр л сайн сонс. Тэд эзэс зөвлөгөөч сонсохыг хүсдэггүй. Та нуршаад эхэлвэл дараа нь тэгэж ярихгүй гэдэг бодол хүргэнэ. Юст тусламж хүсдэг чадар сурга. Түүнд ямар нэгэн юм заах хэрэгтэй гэвэл бусдаас тусламж хүсэх нь хичнээн чухал талаар ярьж өг. Өөрийнхөө амьдралаасаа хин хин яаж тусласныг үлгэр шиг гоё ярьж өг. Ирчүүд аливаа асуудлыг ганцаараа шийдэх гэж оролдогч амьдрал өрүүлж бусдын тусалцаа хэрэгтэй байдаг. 10-т тусламж хэрэгтэй бол үүний хийлийг хин нэг хэрэгтэйг олохыг хичээ. Өсөр насны үгэл сэтгэлээ нээхийн тулд өөрөөс хэдэн насар ах дөхөм залуу байвал илүү үрдөнтэй байдаг. Бодтор номын зөвхөгчөж имлэг дээр ийм төрлийн хөтөлбөр явуулдаг. Ирчүүд ирчүүдтэй сайн гэдэг хийос үг бол биш байх. 11-т сонирхлыг нэмж хобби, цагийн ажил, видео тоглоом зэрэг хичээлээс бусад зүйлс тэдний бие даасан мэдрэмжийг олж авах гайхалтай арга болдог. Иймс аль ч чадхаараа тусч дэмжиж байгаарэ. Би дунд ангида брейк бүжгийг сонирхоод ээжээс сургалт угуулаа асуухад надад олж өгөөд явуулж ирсэн. Миний хувьд олонч болохгүй зүйлүүдийг хийж үтсэн. Тэгээд насан туршин ч найзтай болсон. Энэ сэдвийн хүрээнд эцэг их нараас хитэ асуулт болцож үзэх шаарлалтай зүйлсийг номоос үргэ. Та их нэртэйгээ нөхөртөөгөө альсэл ганцаараа тунгаан бодорой. Эхлээд аавуудад. Ир хүний тодорхойлдог шин чанарууд таны үед юу болох талаар тунгаан ирэх зүйл. Аваас авсан цахиас сургаал юу байсан бэ? Та автайгаа ямар харилцаатай байсан бэ? Та өөрийн мэдрэмж бүхэмдлээ хэрхэн зохицуулдаг вэ? Хамгийн сүүлд та хизээ айсан бэ? Энэ тухайга хинэгэнд хэлсэн үү? Таны гаргаж байсан алдааныхаа тухай мөн түүнийг хэрхэн шийдвэрлэж байсан талаар хүүдээ ярьдаг үү? Хүүдээ хичээл заахын тулд биш. Харин таныг таньж мэдэх боломж олохын тулд та өрийгөө үннээр хэлчлэн хүүдээ өөрийнхөө талаар ярьдаг үү? Өөрөөр хэлбэл та маскад хайлдаг үү? Хүүдээ сэтгэл хөдлөлийн төвшөнд харьцаж мэдрэмжийн талаар түүнтэй ярилцж чаддаг үү? Эсвэл түүнд хичээл заа, зөвлөгөө өгөх замаар л зөвхөн харьцдаг үү? Та одоо хэрнэ хүүгээ тэмрэн түнд хайртай гэдгийг хэлдэг үү? Дараа нь ээжүүдэд. Та үйл дээрээ хүүгийнхаа бие даасан байдлыг хөвгүүлэн дэмждэг үү? Та хүүгийнхээ араас цэвэрлэгээ нь хийдэг үү? Түүнийг аврах хамгаалж хаанд үйлчлэх мэт харьцдаг үү? Та хүүгийнхээ бие даасан байдлыг дэмж хүү хэлдэг үү? Альсэл миний зүгээс чамд хийх юм байна уу гэж эхлээд асуудаг үү? Та түнд ир хүн болох орон зайг өгдөг үү? Үүнээс гадна та эмэгтэйчүүдтэй хэрхэн харьцах талаар хүүтгийг ярьдаг үү? Мөн мэдрэмжүүдийн талаар. Таны амьдрал байгаа ирчүүдийн имзэг байдал тэр тусмаа том бүтлгүүдлийг нь хүлэн зөвшөөрөхд та үнэхээр бэлэн байдаг үү? Таны аавын, таны хүүгийн, таны нөхрийн эцгийн хоёуланд та хүүгийн хийсэн үйлдэлд хариуцлага хүлээдэг үү? Эсвэл хүүгүүд л бол хүүгүүд гэсэн сэтгүүднээс хариуцлагаас ангижруулдаг үү? Хүүдээ хит олон үг ярих, лекц уншихаас татгалцсан, харин түүнийг нээлттэй ярихад нь тэмжин сонсож чаддаг үү? Түүнийг ярихад нь хүүгийн мэдрэмж, үзэл бодлыг нь хүндэтгэн сонсдог үү? Эцээ эц таны хүү
өөртөө итгэлтэй ир хүн болоо өсөж, асуудлыг бие даан шийдвэрлэн, хэдийгээр одоо боломжгүй мэт харагдаж байгаа ч, ирээдүйд энэ дэлхий дээр өөрийн гэсэн байр суурь олно гэдэгт та итгэлтэй байдаг уу? Эдгээр асуултуудыг бичлэгийн хэсэг зогсоож байгаад, сайтар бодоод үзээрэй гэж танаас хүсмээр байна. Энэ удаагийн дугаараар тусламаас маш сөөгийн хэсгийг ярьсан байгаа. Эдгээр асуултуудад тохирсон 100 авах хариулт гэж байхгүй ч, та хүүтэйгээ харьцах харилцааны олон эргэлзээг номоосод хайлж илрүүлэх болно. Би тархины хөгжлийн талаар, охин хүүгүүний биолог, сэтгцэн ялгааны талаар, магтаа шийтгэлийн талаар, бидах чадвар суралцах талаар, хэрхэн ямар хязгаар тавих талаар, өөртөө итгэх чадвартай болох талаар, хэрхэн ярилцах талаар, уур чадвар хөгжүүлэх талаар зэрэг маш олон сэдвийг жишээтэй дасгалтаа оруулсан том ном байгаа. Энэ ном бол бүхэлдээ та хүүдээ тодорхой орон зай, эрхчлөлөг өгөхийн зэрэгцээ, хязгаарлалтуудыг тогтооход хэрхэн тэнцвэртэй байдлыг хангахд чиглэсэн ном. Та хэрэв өсвөр насны хүүтэй бол таныг авч уншаасаа гэж хүчтэй санал болгомоор байна. Номоо авахул бүглоцгийн менээр аваарай. Хүргэлт нүнгүү ор нутагч бас илэх боломжтой байгаа. Хүргэлтийн линкийг нь доор оруулсан байгаа шүү. Эцэст нь Калил Гибраны номлогч номын хэсгийг танд хүрээд энэ удаагийн дугаар өндөрлөё. Та нарын өхөд өгөөд үнэндээ та нарых биш. Тэд бол хувь тавилангаа эрхчлөөнөөс хүссэн хүслээс төрсэн хүүхдүүд. Тэд та нарын тусламжтайгаар энэ дэлхийд ирсэн ч таны төлөө энэ орчинд ирээгүй. Таны хажууд байгаа гэдэг нь таних гэсэн үг бас биш. Таны хүүхдээ өгөх зүйл бол зөвхөн таны хайр, харин таны бодол биш. Учир нь тэд өөрсдийн бодолтой. Чи биеийг нь хамгаалж чадхаас тэдний сүнсийг нь захирч чадахгүй. Учир нь тэдний сүнс маргаашд таны зүудэнд оршдог. Харин та хизэж тэр маргаашд хүрэхгүй. Өчтөр гинт урдаа гарч буцаад ирэгдгүүл юм бол өөр шиг болох гэж хичээснээс тэдэн шиг байх гэж хичээх нь тань дээр.